Packing. Эхлүүлэх үү? 3 2 1 Go. За, бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Бид хоёрын ээлжит нэгэн уул руу авиралт бол эхлэхэд бэлэн болж байна. За, өнөөдөр бид нар болохоор Качисан гэдэг уул руу гарахаар авиралтаа эхлүүллээ. За, авиралтанд Оги, за би бид хоёрын бүрэлдэхүүнтэйгээр дээшээ болоод авирахад бэлэн болж байна. А замаа харин жоохон буруу сонгочлоо. Хүмүүс уул нь ингэж явдаг л гэдэг чинь, тэгээд энд нь болохоор засвар хийгдээд яг энэ зам болвол нэг олигтой болвол болоогүй байгаа юм шиг байна. Тийм учраас зүгээр ийм түр ийм зам болвол тавьсан байна. За, уул маань болохоор далайн түвшнээс дээш 1160 хэдэн метр гинөө. За, тийм байгаа. Солонгосын нэлээн өмнө зүгт орших уулуудын нэг рүү авиралтаа эхлүүллээ. Мэдээж 100 уулын нэг. За, та нар сонсогч байна уу энэ ялааны дуу? Оо, чихэн дээр өстой жиг орилж байна. Өнөөдөр болохоор 2024 оны 8 сарын хэдэн билээ? А 7-ны өдөр бид хоёр болохоор Пусанд бол ажиллаар яваад, за тэгээ ажил маань эрт дууссан учраас ойр хавийнхаа нэг ууланд гаръя гэж шийдээд гарч байна. За, энэ болохоор Улсан хотод байдаг. Далайн түвшнээс дээш 1240 метрийн өндөрт орших Качисан гэдэг уул байгаа. За, Солонгост бол эд халууны улирал эхэлсэн. Доор бол маш олон тийм одоо юу гэдэг кегү гэж ярьдаг гоё горхины уснууд байгаа. Тэнд хүмүүс сэрүүцэж шингэж гоё. Тэгээ яг энэ доод талд бол ёстой хүмүүс зөндөө тэр кегүг тоглож байгаа хүмүүс. За, тэгээд бид хоёр л одоо яг эд хамгийн халуун 35 градусын халуунд тэгээ бүр өдөр эд халдаг үед нь ингээ гарч байна. За, тэгээ өөрсдөө нэлээн том челленжтэйгээр за тэгээ бас гараагүй их удсан байгаа. Хамгийн сүүлд 5 сард Манисан руу гарсан. Тэгээ тэрнээс хойш ерөөсөө гараагүй. Тэгээ дахин гарч байна. За, ёстой. Бүртийг шүүлгүй байна уу юу? Хайлан урсж ин да. Тэгээ тэр үүрнэ нараа зөгөө штэ. Чи зөгий тэр Энэ гуй дээр удаа зүгээр. Аль? Чи зөгийний үүрний хайж байгаа тэр араа. За, ингээ хоёр удаа зөгийн татгалаа. За, уул руу гарах гэдэг чинь бас зүгээр хүүхдийн тоглоом биш шүү дээ. А болио. Тэр арай одоо тэнд зөгий байгаа байхгүй юу? Харин тийм ээ, зөгий. Зам бол ёстой гоё нөө. За, бид нар хаана явж байна? Аа, би чи энд биш үү? Качисан одоо энд. Бид нар одоо эндээс эхэлсэн шүү дээ. Энэ аралдаа бас оо явцсан бас тийм. Йоо, найм болсон юм уу? Аа, ямар нэг буцахаар гараад ирнэ юм шиг. Чанга байна. Одоо 36 градус. Тэгээд маш халуун. Энд ирсэн чинь 50% зорилгоо биелүүлсэн чинь үлдсэн 50% биелүүлээ дээшээгээ болоо заавал гарнаа. Янз. Юу вэ, 4.5 гэнэ. Бидний гарах чаа Кажисан 4.5 км аа, бас зайтай шүү. Тэгэхдээ ийшээгээ гарна гэсэн бодвол ийшээгээ л байгаа юм шиг байна да. За, явж байна. Гэтэл бид хоёр жоохон буруу зам сонгосон байна. Тэгэхээр нэг хэдэн жилийн өмнө нэг юм уу хаачихсан зам юм байна. Тэгээд харахад бол нэг одоо уул мөр нь бол байгаад байгаа юм. Аа, тэгээ жоохон явах юм бол үндсэн замтайгаа бол нийлнэ л гэсэн байх юм. Тэгээ хэрвээ бүр яахгүй бол одоо буцъя да. Цаг одоо 3 цаг болж байна. Аа, гэтэл бол оргил бол нэлээн дээр байгаад байдаг. Ингээ бүр өвс өвсөндөө жоохон дарагдцсан. Ийм зам. Байна. Яаж яхад ялаас та нар. Алхна. Яасан? Гарал тэгсээд яг уналаа. Нэр нь тоглоомгүй яг унах гээд байна. Бөөлжих гээд байна. Аа, дараа ишээ. Энэ зам бол худлаа. Энэ зам нь угаасаа ч худлаа. Халуун дараа биш юм. Яг энэ энэ хоёроо яг ухаал гэж байна. Гэж яхад доор орж кегүгдээ оръё. За. Бид хоёрын өнөөдрийн авиралт энд хүрээд өндөрлөж байна. За тэгээ өнөөдөртөө ингээд халуунд, за тэгээ бас 3 цаг, тэгээ бас дээрэс нь буруу замаа сонгоод бүр хаагдсан зам руу орчихсон болохоор. За яах вэ? Энэ хайрхан дээр одоо дараа нь ирж авиръя. Нэг дутуу юм л үлдээчлээ л гэж явъя та. За. За буцах зам хүртэл гэхдээ харагдахгүй л биш. 2 3 удаа замаа алдчихаад. Тэгээ буцаж эргэж явсан замаараа хайж иж олж авч байна. Одоо жишээлбэл явж байгаа хүмүүс болохоор ийм туузнууд ингээд тавьсан байгаа. Тэгээд тэрийгээ сайн харж буухгүй болбол явахгүй болбол тэгээ яг төөрөх магадлал их өндөртэй. За тэгээ ууланд гарахаар бол маш сайн судалгаагаа маш сайн хийж иж гарахгүй болбол эрсдэл өндөртэй юм байна шүү гэдгийг ойлгож авлаа. За нийтдээ дээшээгээ нэг 1.7 км алхаж дээшээ гарчвуу. Одоо энэ хараа. Энэ зам биш л байна да. Одоо тэнд юм угаа. Энд шүү дээ. Энэ хараа. Яг. За тэгэд энэ бүр ингээ өвс мөвсөндөө дарагдцсан. Зам гэхэд ер нь хэцүүхэн дөө байна да. Тэр. Уул нь одоо ингээд юу нэ байгаад байгаа байхгүй. Тэгээд 3.5 км дахиад ийшээгээ Качисан дахиад өөр зам байгаад байгаа. Энд болохоор ингээд одоо энэ замууд бол ингээ хаагдцсан. Одоо бид нарын бичийн болохоор энд байна. Сая ингээл энэ хүрээд л сая зогсчлоо доо. Тэгээ одоо буцаж буугаад ингэж буцаж буугаад ийшээгээ. 23 оны 6 сараас эхлээд ингээд хаачихсан байгаа юм байна шүү дээ. Тэр болохоор Эверест харангуутаа зүгээр шууд энд байна, энд байна, энд байна гэж. Энэ харагдаж байна. За халуун цад өстөө нэрээ горхины усан дотор сэлжээ. Э. Энд монгол хүн байна уу? Надаас өөр алга та. Тээвэр дээр идэх ёстой юм нэ. Одоо нэг сайхан идэж авчаа. За гэр лүүгээ нэг 3 цаг явнаа. Вау, тэр уул муулын оргил моргил ямар гоё юм бэ. Дунд бол уулын оргил. За манай оргил, за тэгээ тэнд л ах, тэр л ах шиг юм да. Кажисан. За тэнд байгаа оргил болохоор Чеагсан гэдэг чинь. Зүг энэ энэ цай овоорсон байсан. Залуу болчих. Йоо. Намайг яагаад ингэж. Яа! Гурав Гурван удаа зүгийг хазаллаа гэж нар. Яа, яг намайг хазаад байгаа. Хорсож те. Хорсож те. Яа, яг ороод ирээ. Яг буусан чинь бүр өстө бас нилээн бас дээшээ авирцсан байсан байх шүү. Буухад бас нилээн их явж шүү. Уул нь ингээд гоё гоё засцаал явж л байгаа юм байна л да. Тэгээд болоогүй болсон замаар нь л очих шиг л боллоо да.